Voice. Voice gitti adam. Чини мини voice, битпухни voice. Я юу чи? Юу блэ? Юу блэ? Та бүхэн сошиал контент маань үргэлжлэн үрсээр байна. Миний хажууд манай Төрөө Амин 2 ирсэн байна. Баяр үү! За, бэлтгэл сургалт хэр байна хоёроо? Оо, сайн байгаа, сайн байгаа. Том давгүй шүү. Энэ удаагийн одоо нокаутчны дууны сонголтын үед. За, миний хувьд гэх юм бол Шакирагийн. За. Оле, оле, оле гэдэг шүү дээ. Лоле. Лоле юу? 2001 онд гарч ирсэн. Тэгээд энэ 20-наас үрж байгаа дуу ялээ. Оо, ямар гоё сонголт ээ. За. Би бол манай монголчуудын хүн болгоны бараг мэддэг хөдөөгийн баясгалан киноны дуу. Тавн намр гэдэг шүү дээ. За. Йогасаа яг зөвхөн юм шүү дээ. Төрөөд. За, сошиал контент энэ удаагийн дугаарт яаж байгаа вэ гэхээр манай хоёр ер нь бол яг та хэд нэг тайзан дээр гоё үзүүлбэр үзүүлдэг гоё дуулдгийг бол үзэгчд бүгд мэднэ. Гэхдээ эдгээр хүмүүсийн яг тухайн одоо ситуац тэр хурдан сэтгэдэг юм болоо. Юу н фристайл хэр хийдгийм болоо гэдгийг нь бас хүмүүс маш ихээр одоо комментээр асуусан. Тийм учраас одоо voice show үздэг, social content-ийг үздэг үзэгчдийн хүсэлтийг биелүүлээд би та хоёрт нэг нэг үг өгнө. За. За тэгээд тэр үгийг фристайлаар яг тохирсон аян дээр хийнэл гэсэн үг. За тэгэхээр хин эхлэхээ зүгээр шууд хуруудаал үтсчээ гэж бодож байна. Тэгвэл хайчлаа давч юу? Хайчлаа давч юу? Окей. Юу даа чи тээ? Юу даа хайчлаа таа. За. Нэг хоёр гурай. Э, нэгэр хоёроо. Би туулаа гарчлаа шүү дээ. За. За, нэгэрээ л хэр. За, нэг хоёр гурай. Хайч. Оо, шууд даа. Юу ч дандаа дараа. Сайн зэг хоёр удаа хийв гарч байгаа. За. Хайч шулуу даа гэж байна. За. Хайч шулуу даа. Лоле. Лоле. За, лоле го лоле гэдэг замина эхлэхээр боллоо. За, аминагийн үг ямар үг вэ гэхлээр аа за оюуны ундраа. А тэгтээ яг энэ үгийг болохоор яг оюун ундраа гэдгээр нь бас яг салгаж фристайл бол хийж олно. За тэгээд яг юу яа? А 2 минутын хугацаа өгчээ. За тэр оронд би төрөөгийн үгийг өгье. За төрөөгийн үг болохоор нь штэ voice гэдэг нь бич үг өгчээ. Тэгэхөө voice. За яг ингээд тийм гэж чадахгүй байли яа. Voice штэ. За тэгэхээр та хоёртой ингэж нийлээд 1 минутын хугацаа өгье. Нийлээд 2 минут. За сая жоохон тоотчлаа тий. Окей. За одоо жишээ нь штэ. Би яг хуу хийж үзүүлээ л да. Билдэггүй шүү. Аа. За та хоёр надад нэг үг хэл. Аа. Нэр нь шүү. Гурлаа тохироогоо гаш тий. За нэг үг хэл. Та хоёр тэр орно бодож байгаарай. Оори хэлэх гэж. За оори. За оори. Nice. Цог хэлэх оори гаш тий. За. Фристайл зөөр үзтээ. За. Yeah. Yeah. Э. Онцоо бүтээл оори. Voice show таны оюун ухаан гайхамшиг нэмэн оори show харин танд бүгдийг шууд дамжуулна. Оорыгоос онцоо бүтээлээ. Yeah. Энэ бол Мубагийн фристайл. Бид гурвын Instagram-ыг дагаарай. Юу блэ? Юу блэ? Доор харагдаж байгаа. Энэ Instagram-ыг дагаарай. Yeah. Яа! Вау! Иймэрхүү, иймэрхүү байдалтайгаар. За, юу нэг юм тий. За, билүү. Хойлоо ялагдчихжээ. Оо, тий. Ялах юм, ялсан нь бол манай онцгой бүтээлийн оорыгоос сая хэллээ. Оорыгийн нэг сарын их хийсэн байна. За, ялагдсан нь бол шагналгүй уучлаарай. За. За, аминь эхлэх үү? За, эхлэе. Толгойдээ сая дуулаад нөө бодох хугацаа. За. Зүгээр үү, тий. Тий, чи одоо тэнцээ юм чи шууд л яа. За манай миний амжилт. DJ Aik Changli. Yeah. Эй. Эй. People voice shift the girl цагч амийн маа. Ойноор ундарсан до хоолоогоор тайцсан дээр дуулан оюунаар бид бүгд хэлгэн оюунаар бид бүгдийг ундраан оюунаар бид гэлэл тууч гэлтэг нуусан. Yeah.
За, оюунаар бүгдийг ялцуулж хэлтгэнүүлэх юм байна, тий. За, voice ч тий, ойлгож үү, voice тий. Яна би үгээ барьцсан юм шиг. Харин за. Холгонд орж ирсэн бол ярьчихлаа шүү дээ. За. Voice. За, аяг шууд явуулаад ирэхэд ороод ирж магадгүй юм, тий. За, ороод ирж магадгүй тий. За, аяа явуулъя. Хүү. Ханил ихлэхгүй тий. Voice, voice гэдэг аа. Чиний мини voice, битбухний voice, сэтгэлийн галыг асан voice, voice, voice. Чин зүрхийг асан voice, voice, voice. Чиний мини voice, oh yes. Йоо, юу чи? Чиний миний voice, бид бүхний voice. За үзэгчдээ би бол яг хоёулынх нь rhyme бүр ингэж нэгт орчлоо. Тэгэхээр та бүхэн яг comment хэсэгтэр хин ялгч болсныг бичээрэй. За хоёр баярлалаа. Хоёр хоёлаа ялгч жорыг ирэх амлаа. Амина.